Арамд үзэгчтэй Говийн мэдээллийн хэлбэрийн 5 гарагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн мэдээллийн хэлбэрээр эрүүл мэндийг дэмжих жил 2018 аль биесны нээлттэй арга хэмжээ боллоо. Төрийн захиргааны албаагчдын тангар бүргийн ёслол боллоо. Хишиг өдөр нээлттэй хаалганы удирдлагын арга хэмжээ боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгийг одоо авч үзнэ үү. Эрүүл мэндийг дэмжих жил 2018 нээлтийн арга хэмжээ өнөөдөр боллоо. Энэ үеэр аймгийн удирдлагууд эрүүл мэндийн салбарын асуудлаар эрэгтдээ уулзаж санал бодлыг нь сонслоо. 2018 оны Өмнөговьчууд эрүүл мэндийг дэмжих жил болгон зарласан билээ. Тус албарт 5.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг хийхээр төлөвлөн ажиллаж байна. Тодорхойл бол бүсийн ажиллагаа хэмжлэгээний төвд 4 сарын 1-ний өдрөөс эхлэн 32 орон тоог нэмж ажилуулахаар болсон байна. Мөн хэрэгцээтэй тоног төхөөрөмжийг бүсийн ажиллагаа хэмжлэгээний төв болон сумдын эрүүл мэндийн төвүүдэд нийлүүлэх юм байна. Үүнээс гадна иргэдийн эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх тал дээр их ихэнх анхаарч ажиллана. Аймгийн хэмжээнд 18 оныг 2 томоохон ийм жил болгож зарласан байгаа. Нэг нь бол их бүтээн байгуулалтын жил, нөгөө нь бол салбарын хувьд эрүүл мэндийг дэмжих жил гэж зарласан байгаа. Тэгээд эрүүл мэндийг дэмжих жилийн ажлын өнөөдөр нээлт болж байна. Тэгэлэр энэ эрүүл мэндийг дэмжих жилийн энэ ажлын хүрээнд хөрөнгө оруулалтын болоод эрүүл мэндийн байгууллагын тоног төхөөрөмжийг сайжруулах, болгосон хүчин хүний нөөцийн асуудлыг сайжруулах гэх мэтлэнгээр олон ажил хийхээ хажуугаар иргэдийнхээ эрүүл мэндийн боловсролыг сайжруулах, аль болохоор аливаа өвчнөөс урьдчилан сэргийлэх ажил руу бас илүү анхаарсан ийм олон ажлууд хийгднэ гэж ингэж бид ойлгож байгаа. За тухайлбал наандажил шүдэн зөв угаах, тогтмол угаах, гараан зөв угаах энэ дадал зуршлыг ард иргэддээ суулгаж чадвал бас шүдний өвчлөл ер нь олон төрлийн халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх боломж бүрдэх юм байна. За дээр нь биеийн тамирын хөдөлгөөн, дасгал сургууль, өглөө гүйгчдийн холбоо байгуулагдах ч юм уу сая бас иргэдээс санал гарч байна. Ахмадын өглөө алхагч ахмадын холбоо гэж байгуулна гэдэг. Гэх мэтлэнгээр энэ иргэдийн үүсгэл санаачлагыг их дэмжиж ер нь иргэдтэйгэн, төртөйгөн, эрүүл мэндийн байгууллагатайгаа хамтарч энэ 18 онд эрүүл мэндийг дэмжих чиглэлээр их олон сайхан ажил хийж үр дүн төрсөн жил байна гэж ингэж бодож байна. Энэхүү үйл ажиллагааны хүрээнд бүсийн ажиллагаа хэмжлэгээний төвдөр зохион байгуулагдах ажлууд болон цаашид эрүүл мэндийн салбарт хийгдэх ажлуудыг сурталчлах, иргэдэд мэдээлэл өгөх, иргэд олон нийтэд тулгамдж буй асуудлыг хэлэлцлээ. Иргэдийн хувьд эмнэлгийн эмч ажилтнуудын зам байдал харилцааг сайжруулах, шүдний эмч ажилтнуудыг нэмэгдүүлэх, ахмадуудад эмнэлгийн тусламж үйлчилгээг сайн хүргэх шаардлагатай гэдгийг хэлж байлаа. Нээлттэй үйл ажиллагааны гол зорилго нь болохоор бүсийн ажиллагаа хэмжлэгээний төвдөр зохион байгуулагдах үйл ажиллагаанууд болон мөн цаашид эрүүл мэндийн салбарт эрүүл мэндийг дэмжих жилийн хүрээнд хийгдэх үйл ажиллагааг иргэд олон нийтэд танилцуулах зорилготой ийм үйл ажиллагаа болж байна. Эрүүл мэндийг дэмжих жил болгож зарласан үйл хамгийн гол шалтгаан бол эмнэлгийн тусламж үйлчилгээг сайжруулах. За эмнэлгийн тусламж үйлчилгээг сайжруулах замаар нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнүүд болон иргэдийн хүлээгдэл чирэгдэл сэтгэл ханамжийг дээшлүүлэх ийм үйл ажиллагаануудыг хамгийн гол нь хийхэд зорьсон. Энэ хийгдэх гол ажлуудаас онцлог бол цахим бүртгэлийн асуудал байгаа. Энэ цахим бүртгэлийн асуудал нь оч дугаарыг багасгах зорилгоор бид өрхтдээрээс болон сумаас бүсийн ажиллагаа хэмжлэгээний төвд үзүүлэх очир дугаарыг авдаг ийм байдал шилжүүлсэн байгаа. Мөн энэ 2018 онд бид очир дугаарыг гар утаснаас авдаг болгох зорилгоор эрүүл мэндийн аппликейшнийг бүтээхээр тендерын зарлагдаад компани сонгогдоод ингэ явж байгаа. Энэ үйл ажиллагаа удахгүй та бүхэнд бас хүрэх болно. Ингэснээр бид цаг зав багтай төрийн ажил хийдэг хувь хувьчлын хөдөө орон нутагт ажилладаг бүх хүмүүс ухаалаг утас ашигладаг болвол тэр аппликейшнийг суулгаад өөрийн эрүүл мэндэдтэй холбоотой олон бүсийн ажиллагаа хэмжлэгээний төв болон бусад газар үзүүлэх ноочр дугаарыг авдаг ийм аппликейшнийг нэвтрүүлэхээр ажиллаж байгаа. Энэ онд бүсийн ажиллагаа хэмжлэгийн төвийн барилга, мандлаа, сумд шинэ эмнэлэг барьж ашиглалтанд оруулах, эрүүл шүүд, их хүүхдийн эрүүл мэнд, элэг бүтэн өмнөговьчууд хөтөлбөрүүдийг үргэлжлүүлэн хэрэгжүүлж, эрүүл мэндийн байгууллагад нэн шаардлагатай тоног төхөөрөмжийг нийлүүлэх, эмч мэрэгчлэнүүдийн харилцах хандлага, ур чадварыг дээшлүүлэх, хүний нөөцийн хангалтыг нэмэгдүүлэн, цахим эмнэлэг зан оншилгоог шинээр нэвтрүүлэхээр төлөвлөн ажиллаж байна.
Төрийн захиргааны алба хаагчдын тангараг өргөслөл нутгийн удирдлагын ордны сүл танхимд боллоо. Төрийн албанд шинээр орж байгаа албан хаагчид тангараг өргөж төрийн жинхэнэ албан хаагч болдог уламжлалтай. Тэгвэл энэ сарын 13-ны өдөр манай аймгийн төрийн захиргааны албан хаагчид тангарага өргөлөө. Төрийн захиргааны албан хаагчид тангараг өргөх ёслолыг Өмнөговь аймаг дахь төрийн албаны салбар зөвлөл зохион байгуулж төрийн алба 39 чадварлаг залуусаар игнэгээ өргөтгөлөө. Төрийн захиргааны албан хаагчийн тангараг өргөх ёслолыг аймгийн эцэг даргын тамгын газрын дарга Баян мөнх нээж үг хэлэхдээ төрийн албан хаагчдын цахилгаан хариуцлагыг өндөржүүлж хүлээсэн үүргээ нэр төртөгөөр биелүүлж шудраг үнэнч ил тод байхыг анхааруулж ажил үйлсэд өндөр амжилтыг хүслээ. За эдгээр хүмүүс маань төрийн албаны анх орох мэргэжлийн шалгалтыг өгч тэнцээд за ажил албанд ороод туршилтын хугацаанд за ажиллаад тэгээ төрийн албанд одоо цаашд ажиллах боломжтой гэж дүгнсний үндсэн дээрээс төрийн албан хаагчийн тангараг өргөх ёслолтод оролцож байгаа юм аа. За Монгол Улсын засгийн газрын 01 тоот албан даалгавар байгаа. Энэ дээр төрийн албаныг одоо хариуцлагатай, ёс зүйтэй ашиг сонирхлоор ангид байх тухай ийм албан даалгавар гарсан. За энийг бол Өмнөговь аймаг хэрэгжүүлж төрийн албан хаагчдын цахилгаан хариуцлагын зөвлөгөөнийг бас анх удаага зохион байгуулсан. За мөн төрийн албан хаагчид анх орж байгаа иргэнийг одоо нэгдсэн зөвөөр тангараг өргөх ёслолыг зохион байгуулж ингэж ажиллаж байгаа. Төрийн албанд ажиллах энэ одоо үйлс бол төр ард түмнийхэн төлөө үнэнчээр зүтгэж ард түмэнд үйлчлэх одоо мөн чанарыг агуулж идэг ийм алба учраас нийт одоо тангараг өргөсөн албан хаагчтай цаашдын ажилд нь амжилт хүсч сайн сайхныг хүсэж байна. Арга хэмжээнд аймгийн эцэг даргын тамгын газрын Баян мөнх болон салбар зөвлөлийн гишүүд хэлтсийн дарга нар хамт олон найз нөхдөд нь хүрэлцэн ирсэн байлаа. Энэхүү 29 иргэн төрийн далбаандаа хүндэтгэл үзүүлэн тангарага өргөж төрийн жинхэнэ албан хаагч боллоо. Энэ төрийн албан хаагч гэдэг бол албан хүлээсэн за шудраг тийм ээ зүтгэхээр тангарага өргөлөө. Өнөөдөр нийтдээ Өмнөговь аймгийн хэмжээнд 29 албан хаагч тангарага өргөлөө. Төрийн албан хаагч бол хүн ер нь төрийн албан багцаа нэгэд удаа байдаг. Тийм шиг бас хүнд тохиож байгаа бас нэгэн бас аврахын боломжтой. Ард иргэдийн төлөө өнөөдөр хамтдаа зүтгэж тангараг өргөж байгаа нийт албан хаагчдын өмнөөс Монголынхаа тийм ээ нийт албан иргэдийн төлөө төрийн албанд үнэн чөлөөгээр ажиллах болно гэх. Тангараа өргөсөндөө үнэхээр баяртай байна. Тэгээд ингээд төрийнхаа албанд үнэн шударгаар зүтгэж ажиллана гэдгээ ард түмнийхээ өмнө төрийнхээ өмнө тангаргалж байна. Аймгийн удирдлагууд бүсэн онцлогоо эмчилгээний төвийн эрүүл мэндийн тусламжийн нэг өдрийн үйл ажиллагаатай танилцлаа. Энэ үеэр зөвлөх поликлиникийн тасаг, нийгмийн даатгалын газрын эрүүл мэндийн даатгалын тасагтай хамтран нэлт даалганы үйл ажиллагааг зохион байгууллаа. 2018 оны эрүүл мэндийг дэмжих жил болгон зарласан бөгөөд өнгөрсөн 7 хоногт эрүүл мэндийн салбарын удирдах ажилтны зөвлөгөөнийг зохион байгуулж тус онд хийх ажлаа төлөвлөсөн бол өнөөдөр аймгийн бүсэн онцлогоо эмчилгээний төвд хишиг өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Тус арга хэмжээний үеэр аймгийн удирдлагууд эмнэлгийн үйл ажиллагаа, ажлын ачаал үйлчилгээний чанар хүртээмжтэй биечлэн танилцсан байна. Иргэд оршин суугаа сумаасаа бүсэн онцлогоо эмчилгээний төвд үзүүлэх номер авдагснаар хүлээлт бүхэнд буурсан боловч эмэгтэйчүүд шүдний тасагт дараалал үүсгэхийг албаны хүмүүс хэлж байлаа. Эдгээр асуудлыг шийдвэрлэхийн тулд эх сарын 1-ээс бүсэн онцлогоо эмчилгээний төвд 32 орон лог нэмж шаардлагатай тоног төхөөрөмжийн хангалтыг хийж эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг бодитоор нэмэгдүүлэхээр болоод байна. За өнөөдөр бид бас одоо хишиг өдөр энэ бүсэн онцлогоо эмчилгээний төвдөр ажиллахдаа бид одоо дотрын тасаг, хүүхдийн тасаг, үйл онцлогооны тасаг, за тэгээд эрүүл мэндийн юуны нэгдсэн эмнэлгийн бүхий үйл ажиллагаатай бас танилцж өвчнүүдийн одоо эмчлүүлж байгаа байдалтай газар дээр нь үзэж танилцлаа. За очир дугаарын хувьд бол бас одоо шинэлэг хэлбэрээр цахимаар за мөн өрхийн эмнэлэг болон сумдуудынх нь одоо эмнэлгээс очир дугаарыг өөрчилж авдаг болсон байна. Тэгэхээр энэ бол бас одоо хүн үзүүлэх гэж ирээд олон хоногоор очирладаг энэ хүндрэлээс бол бас гарах нөхцөл харагдаж байна. За нөгөө талаар бас одоо эрүүл мэндийн дээр нэг тулгамж байгаа асуудал бол боловсон хүчний хүний нөөцийн асуудал байна. Тэгээ энэ тал дээр бол бас аймгаас анхаарч ажиллаж байгаа олон ажлууд байгаа. За тухайлбал ойрын үед одоо шүдний эмч 2 ирж ажилласнаар энэ одоо шүдний эмчид үзүүлэх гэсэн очир дугаар ямар ч байсан одоо шийдэгдэх байхаа гэж ингэж харагдаж байна. За хүүхдийн тасаг дээр ихэд бас шийдэх их бага хэмжээний одоо тоног төхөөрөмж ор гээд олон асуудлууд байна. Тэгэхээр аймгийн иргэдийн хурлын ажлын албаны зүгээс бол энэ хүүхдийн тасгийн энэ дутагдaltaй байгаа одоо ойр зуурын энэ ор зарим одоо тоног төхөөрөмж техник хэрэгслийг
одоо бий болох тал дээр бас илүү одоо анхаарч ажиллая гэж ийм бодол төрлөө. За дээр нь ер нь одоо иргэдийнхээ эрүүл мэндийн боловсролыг сайжруулах чиглэлд хурлаас ч гэсэн бид бас одоо онцгой анхаарч энэ эрүүл мэндийн байгууллагуудтайгаа хамтарч ажиллая гэж ингэж шийдэж байна. Энэ үеэр бүсийн ажиллагаа эмчилгээний төвийн зөвлөг поликлиникийн тансаг, нийгмийн даатгалын газрын эрүүл мэндийн даатгалын тасагтай хамтран нээлттэй алганы өдрийг зохион байгууллаа. Өдөрлөгөөр иргэдэд эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг танилцуулах, хуулийн зөвлөгөө өгөх, эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлтийн ач холбогдлыг зурдчлан таниулж, эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлөөгүй иргэдийн шимтгэлийг төлж, бичиг тээх зэрэг арга хэмжээг зохион байгуулсан байна. Өнөөдөр манай бүсийн ажиллагаа эмчилгээний төв аймгийн засаг дарганы тамгын газар, эрүүл мэндийн газар, за мөн эрүүл мэндийн даатгалын газартай хамтран за хишиг өдөр мөн нээлттэй хаалганы өдрөлийг зохион байгуулж байна. За энэ хишиг өдрөөр бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа, за аймгийн засаг дарганы тамгын газрын дарганаар эрүүл мэндийн газрын дарга мэрэгчлэтнүүд за ирж боотын үйл ажиллагаатай танилцж одоо цахим эмнэлэг болж буй хөтөлбөртэй танилцах. За мөн 2018 оныг Өмнөговь аймгаас эрүүл мэндийг дэмжих жил болгон зарласантай холбоотойгоор за энэ жилийн албан ёсны нээлттэй үйл ажиллагааг өнөөдөр манай бүсийн ажиллагаа эмчилгээний төв дээр гişиг өдөр нэртэйгээр дарга нар маань ингээд тасаг нэгжүүдээр явж танилцаж байна. За манай Амбал Туруус зохион байгуулж байгаа энэ нээлттэй хаалганы өдөрлөгөөр эрүүл мэндийн даатгалын газартай хамтарч за нээлттэй хаалганы өдөр хийж байгаа. За энэ өдрөөр бол юу гэх вэ гэхээр эрүүл мэндийн даатгалын газраас эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг танилцуулах, за мөн иргэдэд хуулийн зөвлөмж өгөх, эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн төлөөгүй иргэдийн одоо шимтгэлийг төлж одоо дэвтрийг бөглөх, за мөн манай Амбал туурын эмч мэрэгчлэтнүүд ирж үйлчлүүлж буй үйлчлүүлэгч нарт одоо гар угаах арга техникийг заах, за мөн гар угаах ийм зааварчилгааг ийм хөгжимтэй бүжиг хэлбэрээр одоо ингэж энэ үйлчлүүлэгч нарт ингэж хүргэж байна. За энэ үйл ажиллагаанд бол ард иргэдэд бол эрүүл мэндийн даатгалын үйлчлэгийг бол бүрэн ажиллаж байна. За энэ эрүүл мэндийн даатгалцснаар одоо ямар аж тустай юм зөвлөгөө хүмүүст бол өгчээд дээрэс нь эрүүл мэндийн даатгал бол энэ 2018 оноос бол хөдөлмөрийн үйлчлэлийн доод хэмжээний 1% буюу 2400 жилдээ 28800 төгрөг болон одоо хямдарсан байгаа. Ажил хөдөлмөр эрхэлдэггүй болон хуваар хөдөлмөр эрхэлдэг оюутнууд бол ингэж одоо даатгалаа төлж ирсэн байж байгаа. Тэгэхээр зэрэг эрүүл мэндийн даатгал төлснөөр хүн одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг жилд бол 2 сая төгрөгийн тусламж үйлчилгээг бол авах боломжийг бол бүрдэж байгаа. За 2 сая төгрөгнөөс гадна бол өндөр өртөө тусламж үйлчилгээг бол бас үзүүлж байгаа. За өндөр өртөө тусламж үйлчилгээг бол үйлчилгээнд бол ихэнхдээ эмнэлгийн мэдсэлийн тусламж үйлчилгээний эмнэлгийн хэрэгслүүдийг бол санхүүжилж байгаа. За энэ санхүүжүүлснээр бол одоо 9000-аас 28 сая төгрөг хүртэл бол хөнгөлж байгаа. За ер нь бол энэ онд бол эрүүл мэндийн даатгалаас бол урьдчилан сэргийлэх үйлчлэгийг бол хийн. Эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үйлчлэг бол 15-аас 40 насны хүмүүс бол ВЦ вирусын эрт хэлбэрүүлэгт бол орно. Дээрээс нь бол 45, 50, 55, 65 настай хүмүүс бол урьдчилан сэргийлэх 50,000-ын вакцины үзлэгт бол урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдана. 2019 оноос эхлээд бол өвчнөөс урьдчилан сэргийлэх биеийн тамир спортын бол магадлалын итгэмжлэгдсэн одоо спортын төрлийн үйл ажиллагаа явуулдаг одоо байгууллагуудыг бол эрүүл мэндийн даатгалаас бол санхүүжүүлэхээр одоо төлөвлөлтөд ажиллаж байгаа. Одоо энэ жил сонгон шалгаруулалт нь бол явагдана. Одоо эрүүл мэндийн даатгал бол эрсдлийг бол санхүүгийн эрсдлийг хуваалцах зорилготой одоо хуулийн дээр тэг заасан. За Монгол улсын иргэн бол албан журмын даатгал заавал даатгах юм. За дээрэс нь бол энэ жил бол иргэн даатгалыг иргэн бүрт гэсэн урайнд оруулаад ажиллаж байгаа. Энэ одоо юу гэсэн утгатай гэхээр даатгалд бол иргэн бүгд хамрагдана. Хамрагдсныхаа хүчээр иргэн бүр одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол авах боломжтой гэсэн ийм утга санаан дээр бол энэ одоо урайнд ор энэ жилийн үйл ажиллагаа бол явж байгаа.
Иргэн таажилд 28,800 төгрөгөөр эрүүл мэндийн даатгалаа төлснөөр 2 сая төгрөгийн эрүүл мэндийн үйлчилгээ авах боломж өрдөж байна. Гол элэг бүтэн Өмнөговь төлбөрийн хүрээнд аймгийн бүх иргэдээ элэгний ВЦ вирусыг илрүүлэх урьдчилан сэргийлэх үйлчлэгүүд өн төлбөргүй хамруулж шаардлагатай эм тариаг иргэд өөрсдийн эрүүл мэндийн даатгалаараа өн төлбөргүй авч байна. Иймд та бүхэн эрүүл мэндийн даатгалаад тогтмол төлж хэвшээрэй. Мэдээллийн хөтөлбөр энэ түрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.